Тэгээд бидний тэр үед 7 дугаар анги төгсөж сургууль явдаг байлаа. Техникумд урилгдаг байлаа шүү дээ. Тэгсэн би бол одоо ер нь энэ соёлын ажлыг ажилтан болно, хөгжим өнтер тоглоно гэдэг тийм ойлголт бол надад байгаагүй. Анган тийм сонирхолтой байгаагүй. Нэг 14 настай хүүхэд чинь бол 7 дугаар ангиас төгссөн 14 настай хүүхэд чинь ямар одоо хэдийн зорилго, бодлого энтергээс үүдүүлээд байсан юм байх. Тэгвэл нэг бага сургуульд 3 дугаар ангид байхад надад манай нэг ах юу явуулсан юм. Гармон хөгжим шүү дээ. Одоо нэг хоёрыг нэртэй гармон шиг. Тийм хөгжим надад явуулаад тэрийг би тоглож байгаа 1-р ангиас их тоглож 3 дугаар анги гэхэд за яг ганц нэг хүний дуу энэ дагаа тоглолцдог болсон юм бэ. Тэгсэн аймгийн сургуулийн концертанд оролцуулаад тэгээд нэг дуусан хүүхдүүдийн дууг л тэр гармоноор тоглолдог би. Дагаж тоглолдог. Тэгээд нэг өндөр ийшээ жохоо бийтэй. Тэгээд нэг өндөр хүүхдээр том бийтэй хүүхдээр гармоныг бариулчихаал тэгээд энэ тэнд очиад тоглохоор нэг хүүхэд гармоныг бариад явдаг би хажууд нь дагаж явж байгаа яг тайзан дээр гарахад над гармоныг нь тэгэл нэг хүүхдийн дуу тоглолдог юм байсан. Тэгж байгаа 3 дугаар ангиас 7 дугаар анги хүртэл тэгээд сургуулийн концерт нэг л явж ирсэн байхгүй юу. Тэгсэн чинь намайг 7 төгсгчил хамгийн сүүлчийн 7 төгсөөд техникумд ойрлогддог тэр хамгийн төгсгөл нь одоо тэрнээс хойш дандаа 80 төгсөд явдаг болсон шүү дээ тийм ээ. Яг тэр системийн одоо хуучин систем гэж ярьж ирсэн тэр үед. Тэр хуучин систем төгсгөл нь байсан байхгүй юу. Тэгээд 7 настай сургуульд орчихсон 7 дугаар анги төгсөөд би чинь ямар хуваар авах вэ гэж бодоод л байж ясан чинь сургуулийн захиргаа юу хуваарлт юм бэ? Хуваар тэгсэн чинь манай сургуульд хөгжмийн багш болох. Одоо багшийн сургуулийн хөгжмийн ангид 2 хуваар ирж. Тэгсэн өөр нэг баян тоглодог нэг хүүхэд байсан. Тэр бид хоёрыг өрөөсөө автоматар тэр хоёр нэг хөгжим тоглодог 2 хүүхэд. Тэр хоёр бол багшийн сургуулийн хөгжмийн ангийн хүүхдээ. Тэр хуваар авав. Бидээ заалт. Өөр надаас ч хүсэл сонирхол авав. Ямар мэрэгжил болохыг, ямар сургууль явмаар байна уу гэгүй хүсэл сонирхол авав гэж. Тэсэл тэгэл хуваар өөрснөө хийчихэл дуудаад зааж сургуулийн амжилттай төгссөн техникум оюутан боллоо. Багш сургуулийн хөгжмийн ангид энэ бичгийг бариад очиороо. Тэгээд энэ оюутан боллоо шүү гэл. Гэхдээ би ч одоо сонирхол вэж гэж хэлэхэд хаашаа юм, сонирхолтой гэж хэлэхэд хаашаа юм. Ер нь үл тэр өгсөн хойст баярлаад байгаа юм аа. Баярлаад аваад гүйгээд гараад ирсэн чинь сургуулийн өдөнд нэг эмэгтэй хон зөксөж байна. Тэгсэн хүүхдүүд нөгөө шинэгийн автоматик гэдэг чинь энэ шүү энэ гэж тэгж байна. Тэгсэн хүүхдүүд тэгсэн чинь чамааг энэ хүн сургалаад байна гэсэн чинь нэг эмэгтэй хон зөксөж байна. Тэгсэн чинь чи шинэгийн автоматик гэдэг хүүхдөө чамааг соёлын ордон дээр соёлын хилцээнд дарга дуудаж байна гэж байна. Тэгэнгүүт нь л би ламараагаа явчлаа. Одоо нөгөө сургуульд нь одоо шалгах гэж. Тэгж одоо багшийн сургуульд гүгээд юун дээр хүрээд очлоо соёлын ордон дээр. Тэгсэн соёлын ордон дээр хүрээд зөндөө хүүхэд байна. Айгүй олон хүүхэд байна. Тэгэл бид нэр шалгуулаад гараад байх. Тэгсэн чинь намайг л ерөөс очиргүй оруулаад дагуулж ороод шалгаж байна. Нэг тагшуулж байна. Нэг хөгжим дуургаа дагуулж байна. Нэг дуу аялуулж байна. Тэгээд бүгдийг гаргачихлаа. Бараг л 20 хүүхэд шалгуулсан байна. Тэгсэн чинь ганцхан хүүхдтэй гэл намайг босгож байна. Тэгээ босдیں۔ За явж хүүхдүүдэд дараа тэгээд өөрсдийнхөө барилсан хүүхдүүдэд дараа ирж шалгуулаарай л гэж баг. Юу шалгуулснаа мэдсэнгүй. Намайг оруулж очил. За чи багшийн сургуулийн соёлын ангид тэнцлээ. Ингээд соёлын ангид багшийн сургуулийн соёлын ангид энэ цагаан аваад ингээд соёлын ангид очиорой гэж байна. Тэнгүүт би чинь хуваараа аваад дараа шалгуулад тэнцчихлээ гэдэг. Баяр нөгөө хуваарийн дунд чинь нөгөө түрүүч өгснийг хавцсан байсан. Дараачих өсөнд хуудас байсан. Тэр завсрыг авчулж чад л эндээ хийчихэл баяргүйгээл ээж ав дээр өгөрөөд атсан.
одоо багшийн сургуулийн хөгжмийн анги гэж соёлын анги тусдаа байдаг мэдэхгүй. Дөөрөлдсөн байхгүй. Тэгсэн хөрөөд ирчихсэн ирсэн чинь дахиад энэ багшийн сургууль дээр бас шалгаж байна. Одоогоор бол урлагийн сэтгэлдэн давж онцсон гэж. Задгай багш. Гэдэг багш нар зөндөө олон багш нар суучихсан бүгдийг л шалгалаа. Тэг шалгачаад л ингээд л байсан чинь хоёулангийн ингэж барьж үзчихэл ингээд л ээжтэй шаарж ирсэн. Нөгөө задгай багш давж ам цаяр өгч. Тэгээд танах ахгүй манах ахгүй нүгдэг. Бохот тэнцчихлээ шүү дээ. Танах ахгүй манах ахгүй гэдэг юм. Тэгэхээр би бодсон юм л да. Энэ нэг ангийн багш ангийн нарын багш нар л хоорондоо танах ахгүй манах ахгүй гэж хоорондоо ингээд ярилцаад байна дэ гэж бодсон байхгүй. Тэгсэн чинь би сүлд мэдлээ л паркд бид нар ажиллаад одоо энэ паркын нэг мод байна шүү дээ. Энд чи юу ч байгаагүй нэг хоосон хашаа байсан. Тэгээ бид нар анх тэнд мод суулгаж эхэлж байсан байхгүй. Одоо энэ их олон модыг чинь бид нар одоо бидний оюутны байх үед л одоо нөхөх хуулаас суулгасан. Тэр ажилд хийжсэн чил нэг үгүй хажууд нэг багш. Үгүй энэ Ишүндэнгийн Хатанбаатар гэдэг хөөхд ерөөсөө хэдэн өдрийн ажилдаа салшглаа. Тэгэл тэгж үгүй би өгш таслаг дандаа л яваад байгаа шүү дээ. Үгүй дандаа тасаа гэсэн чинь тэнд байсан нэг багш. Үгүй наад хөөх чинь манай ангид л яваад байгаа. Ажиллаад яваад байгаа хөөх чинь наад хөөх чинь байнга байгаа шүү дээ. Үгүй чи манай анги хөөх шүү. Тэгэл гэдэг ч яах. Тэгээд би чинь тасаа хэрэг дараад тэгсэн чинь оо чи тийм үү? Гэсэн чи чийдгүй соёлын анги хөөхтэй шүү дээ. Тэгж яахгүй. Тэр ангиас солиод арч. Тэгсэн чинь нөө шүү дээ. Ангиас солих биш юм. Ерөөсөө тэнд байхдаа нэг хүүхэд би өөрөө 2 хувиар авчих. Багшийн сургуулиас багшийн сургуулийн хөгжмийн ангийнх нь хуваарийг сургуулиас өгдөг юм байна. Тэгээд сургуулиас аваад гараад ирсэн чинь соёлын хилцс, соёлын ажилтныг бэлтгэх хуваар анх нь одоо соёлын ажилтныг бэлтгэж эхэлж байсан юм байна л да. Тэгээд соёлын хилцс нэг хуваартай байсан юм байна. Аймгийн соёлын хилцс. Тэрэндээ сургуулиас нэг хүүхэд явуулах гээд тэр одоо нэг жоохон урлагт авьяастай энэ гэсэн хүүхдүүдийг бүгдийг цуглаагаад дуулдаг мөрөд хүүхдүүд бүгдийг цуглаагаад тэр дотроос нэг хүүхдэд хуваарч. Тэгсэн чинь сургуулийн захирал гадаач яриагүй гадуур шалгаж гоод нэг хүүхдэд хуваарч гэсэн чинь намайг хуваар авчихсан хүүхдэд давхар өгөөд явуулчихсан байхгүй юу. Өөрөөр хэлбэл 2 хүүхдэд орох сургуульд нэг 2 хуваарт нэг ганцаар ирчихэд одоо бодвол нэг хүн орсол байлгүй тэр. Тэгсэн чинь би одоо тэгээд айлангид нь орсон юм гэсэн чинь соёлын ангид орсон гэж. Тэгсэн багшийн сургуулийн соёлын хөгжмийн анги юу соёлын хөгжмийн анги хоёр ч одоо 2 өөр юм гэсэн чинь 2 өөр. Нэг нь болохоор хөгжмийн багш болдог. Хөгжмийн анги. Нэг нь болохоор соёлын ажилтан болдог. Өөрөөр хэлбэл одоо сум сангийн аж ахуй нар чинь дандаа соёлын төвийн дарга нартай. Одоо соёлын төвийн дарга гэдэг болсон шүү дээ. Тэр үедээ бол клуб эрхлэгч нэр гэж байсан. Тэр мэрэгжлийн клуб эрхлэгч бэлтгэжсэн эхний үе байсан байхгүй. Тэгээд би өөрөө ч мэдээгүй өөрөө ч хүсэл сонирхол гаргаагүй зарим нь болохтой зэрэг багшаар тулгуулад зарим нь болохтой зэрэг хэн аль нөх гэж гоод надаас ч асуулгүй за манайх авъя гэж багш нар хэлчихсэн. Тэгээд би соёлын ангид ороод соёлын ажилтан болсон юм.
Яаж яваад яг энэ айрамтай амьдралаа олж байгаа? Гэхдээ би чинь сургууль төгсөөд эхлээд бол сургууль төгсөж очичоод нөгөө соёлын ажилтан чинь одоо явах хэрэгтэй байтал би соёлын ордонд шалгуулчихсан чинь хөгжимчнөр тэнцчихгүй. Тэгээд соёлын ордонд Сүхбаатар аймгийн соёлын ордонд хөгжимчин хийсэн. 3 жил 2 жил Сүхбаатар аймгийн соёлын ордонд хөгжимчин хийчихээд дараа нь Улаанбаатар хотод амьдралын шалтгаанаар шилжиж ирчихэд ажилчин соёлын ордонд бас хөгжимчнээр ажиллаж байгаад тэгсэн ажилчин соёлын ордон гэдэг нь Татан богдсон. 74 онд хавар юм. Тэгээд Татан богдчихад бид нар нэг ажил яагаад ажил олгодог шүү оронд нь ажил олгодог байсан. Тэрнийг хүлээгээ сууж байсан чинь хөөш айрамд ингээ ажилчин авна гэж байна. Одоо цэргийн насны хичнээн энэ жил одоо тэр цэргээс одоо үлдчихсэн та нар одоо бол та нар тэр ахлагч болж болно шүү дээ. Айрамд очиж тэнд хүн сургалаад байна гэдэггүй. Тэгэхээр би айрамд нэг баахан хүн авна гэж жоохон очиод шалгуулсан чинь нэгэд бантай хамт тэнцчихлээ. Тэгсэн чинь намайг чинь нэг одоо мордистик курсд нэг 013 гэж холбооны ангийн да. Тэрэнд одоо мордистик курс холбооны ахлагч болох гээд ингээд оруулчлаа. Холбоонд ч бас сонсгол хэрэгтэй гэдэг шүү дээ. Тэгээд нэг хөгжмийн хүн араа сонсголтой холбоонд авна гэдэг. Тэгээд би нэг хөгжмийн ахлагч болох гээд хойд чинь цалин бол бид нар нэг 400 авдаг байсан чинь ахлагч нэг 500 энэ цалин өндөртэй юм л да. Гэдэг тэрэнд нь илүү сонирхоод бас. Тэгээд цэргийн алуу хаагаагүй байсан. Тийм учраас шууд ахлагч болчих юм билүү гэж гордоо тэнд ороод тэр курст нь явж ирсэн. Тэгсэн чинь Улаанбаатар гарнизоны урлагийн 3 хоног болоод тэрэнд одоо энэ Бямбом энэ ганжуурын тэр гэдэг энэ налахт байна. Энэ соёлын дэргэний ажил. Эднэр бид нар хамт орсон. Тэгээ хамт ороод яг тэрийг дууссан чинь тэр тухайн үед намайг судалж ирсэн юм байлээ л дээ. Өөчий чи мэрэгжлийн соёлын ажилд хүн байна. Чи мэрэгжлийн соёлын ажил хийх гэж коллегийн дарахыг айрамд гэдэг ингээд тэгсэн байхгүй юу. Тэг чи би энгийн байж тэр коллегийн дарах гэдэг чи офицер онтоо би яаж болохыг гэсэн чи болно. Тэр чи бол мэрэгжлийн ажил хийх юм чинь ингээл тэгж байна. Тэгэхээр би анх нь бол би чинь станцын дарга болгоно гэдэг нөгөө ангид гэсэн болохоор би нэг том дарга болох юм бодоод гүү би станцын дарга болох гэж байгаа гэх. Зөвшөөрөхгүй л. Тэгсэн чинь станцын дарга чинь ахлагцалтай байдаг юм аа. Таны мэрэгжлийн ажиллаар чиний мэрэгжлийн ажиллаар чинь одоо соёлын ажил их юм бол офицер болно шүү дээ. Гэлдэг чинь. Тэгдэм бил яхад гэдэл гэсэн чинь нэг өргөдлөгчөд өгч гэхээр зананд нэг өргөжлөл бичээл өгчлөө. Тэгээ урлагийн 3 хоног дуусаад ясан сүлд нэг шагнал урамшил гард болчихсон чи хамгийн сүлд намайг хизээч ахлагч болцсон сайн мэдэхгүй өнгөцсөн чинь ахлагцалтай будагчин алуунд шаалтай айл гэж байна. Хатанбаатрыг баг дэслэг цолоо шиг 120 дугаар ингээд коллегийн дараагаар томлоо гэсэн сайдын тушаал байна шүү. Тэгэл би юу болцсон? Шууд офицер болцсон. Офицер ялганд шилжчихээ. Тэгэл 25 жил соёлын ажил хийх шивдэ. Айрамд.
яг энэ соёлын тэргүүний ажилтан гэдэг цолыг хэдэн онд авсан бэ? Ер нь ямар цол гавь авч ирсэн бэ? За цэргийн хүний авдаг л одоо мэдээлүүдийг би авч байсан л да. Өөрийнхөө мэрэгжлийн ажиллаар хийж байсан тухайн үедээ яг хөө миний мэрэгжлийн хүн ховор байсан. Би ч одоо ерөөсөө соёлын ажилтан гэдгийг бэлтгэж байхад намайг очиход анхны төгсөлтөнд төгсөөг байсан шүү дээ. Би ердөө тэр бэлтгэж байсан 3 дахь төгсөлт нь. Тэгэхээр нэг удаадаа нэг 20 соёлын ажилтан төгсөж байсан, 20 хэдийг төгсөж байсан, заримдаа 30-ыг төгсөж байсан юм болоо да. Тэгвэл арми хэмжээнд би нэг төгсөлтөөл нэг 60-70 дахь соёлын ажилтнаа л төгссөн байхгүй юу? Ерөөсөө улсын хэмжээнд мэрэгжлийн ажил. Тийм болохоор яг мэрэгжлийн соёлын ажилтан бий болчихлаа гэд яг одоо тэр мэрэгжлээр ажиллаад ирэхээр тэнд чинь хуучин бол дандаа мэрэгжил багтаж байр нэг сайн уран сайханч, сайн дуулцдаг хүмүүсийг л тавиад л нэг хөгжим тоглоцдог. Ялангуяа соёлын ордны хөгжимчин тэр байсан хүн болж одоогөр мэрэгжлийн соёлын ажилтан тооцогдоод явж исэн юм л да. Тийм болохоор одоо бид нэг шууд нэг офицер болгож ирсэн байхгүй юу? Тэгээ би энэ ажлыг бол яг тэ мэрэгжлийн хүнчмээс арай өөр хийсэн байлгүй. Яг бидний цол энтрийг бол яг хугацаанд нөгөөд одоо медалаар армийн 50 жил, 60 жил медаль тэгэл одоо цэргийн хүндэт медаль, цэргийн гавьяаны отон ийм одоо медалуудаар шагнасан 1992 онд соёлын тэргүүний ажилтан авсан. Би өлөрөөсөө хөгжим тоглож зарим улсууд бол за яачин тоглосоор байгаад авчихсан уу? Баян тоглосоор байгаад авбол гэдэг. Тэгээд би заримдаа ишидгий. Би бол насаараа соёлын ажил хийсээр байгаад соёлын ажил гэдэг чинь ийм ажил л да. Ухаандаа уран сайхнчдын авиасыг нээж илэрхийлдэг. Тэдний хөгжим, тэднийг одоо урлагийн тастай хоолойж өгдөг ажил шүү. Тэгээд урлагийн ажилтан зарим болсон усууд бол миний шавнаар дотор, миний цэргүүд дотроос бол олон бий. Тэрс одоо олонний танил болчихсон нэг 2 хүнийг нэрлэхэд болж байна л да. Вандан гэдэг одоо бас нэг жижигчин вандан байна шүү. Тэр чинь одоо цэрэг байсан. Тэгээ би тэгэхэд соёлын дарга байлаа. Ерөөсө тайзан дээр алхаж очиж үзэхгүй тэмээн тэр хөдөлчихсөн хүн шиг л жуулаг нь гараад ирэн шүү. Тэгэл гарч ирээд за хөлөө дарга хөгжимтэй дуулна гэдэг чинь сони юм байна. Би ерөөсөө хөгжимгүй л дуулчих. Одоо нэг бэлчээр дээр дуулж байгаа гэж дуулах гэдэг шүү. Тэгтээ зэрэг тийм юм ерөөсөө байж болохгүй гэл нөгөө чинь ерөөсөө бүтэн өдрөөр тайзан дээр алхах гэж эхэлж байгаа шүү. Тэгээ дараа нь нөгөө дуугаа зөв дуулахыг заа. Тэгээ дуугаан зөв дуулсны дараа одоо янз бүрийн юм зааж гад тэгээ тайзан дээр эхлээд нэг үдшилгэн дээр нэг гаргаж үзнэ. Бүр далд ихвэлт. Зарим нь болохоор их дуртай. Бүр одоо би тоглолтонд гарч байгаа. Одоо би концертод болох болоогүй гэж асуугаад байна. Гэтэл нөгөө чинь концертод болох хэмжээнд араа болоогүй. Тэр бэлцээр байж гоод ердөө хүн дуулна гэж дуулдаг гэж хүн хажуудлынх нь хүн мэдээгүй хүнийг тэгээд алдуур бэлцээр байгаад гэнтхэн одоо дайсан дээр гарахаар хүн илүү их гоё сайхан хүлээж авдаг юм л дээ. Тэгэж ингэж хүлээгээд авчаа зэрэг хүн урамшаад би чи юм дуулж болох юм байна. Олны өмнө дуулж болдог гэдэг юм байна. Энэ урлагийн ажил гэдэг сайхан юм байна. Хүмүүсээр алгадшуулж явах гоё юм байна гэж ингэж бодоод тэгэд яваад одоо урлагийн явсаар гоод одоо дуучин болчихдог урлагийн ажилтан болчихдог хүмүүс зөндөө байна л да. Тийм улсууд бол зөндөө төрсөн тэрний нэг нь усан баяж чинь вандан. Одоо яг зүгээр цэрэг болсон 3 жилийн цэрэг уран сайханж байж байгаа 3 дахь жилдээ гайг баятайхан дуулдаг болоод халагдсан. Зүгээр уг нь бол тракторын жолооч нэг байралтдаг тийм л нэг бороонд байсан. So
Тэгэхээр та яг одоо энэ зэвсэг түвшний 0.14 дугаар анги үлээвэр найрал хөгжмийн удирдаач гэдэг ажлыг хийж байна тийм ээ. Тэгэхээр яг энэ үлээвэр найрал хөгжмийн удирдаач гэдэг хүний хувьд ажил мэргэжлийн хувьд онцлог нь юу байдаг вэ? Онцлог ер нь хөгжмийн удирдаач гэдэг хүний онцлог бол хөгжмийг одоо бүгдийн ягаад одоо чинь удирдаач гэхээр өмнө нэг сарвганаад байдаг хүн биш болж байгаа юм да. Тэр олон хөгжимч чинь бүгдээрээ одоо 3 одоо энэ нарийн бүрээ байлаа гэж бодъё. 3 өөр юм тоглоно шүү дээ. Тэгэхээр чинь энэ юм тоглож байгаа юм чинь би юм тоглоно. Энэ 2 юм тоглож байгаа чинь би 3 дахьт нь юм тоглоно гэдэг тэр хүн чинь мэдээ тоглохгүй шүү дээ. Тэгэхээр гурвуулынгийн нотыг бичиж өгнө. Одоо тэр хүнд нь. За Баси гэдэг хөгжим байна, тэр аргил хөгжим байна, эрдүү гэдэг хөгжим байна. Айлтууд одоо секунд гэж ярьдгийг. Өөрөөр хэлбэл нийлээд тэд нар чи гармон дуурах хэрэгтэй. Тэр гармон дуурах, тэр онлоор дуурах, тэр юмыг л удирдаач гэдэг хүн бол мэрэгжлийн хувьд бичиж эхэлж ингээд ноотон дээр цаасан дээр гуулгаж өгөөд тэгээ нөгөөдөл чинь хөгжимчд хуулж аваад тус юмыг тоглож сая дээр найрал хөгжим найрч дуурч. Тэгэхээр тэрийг найрч дуурах юмын нэгдүгээрт юу нотын нэгдүгээрт бичиж өгдөг. Найруулж бичиж өгдөг. Хоёрдугаарт тэр тусын тоглож байгаа юмнуудын өөр юм тоглож байгаа бүр огт мэдгүй хүн бол одоо шал чадахгүй юм даа. Энэ чаддаггүй хүн байна даач гэд бодогдмаар. Одоо 3 дөрөвний 3 дугаархын одоо дангаар нэгээд гоцлол болгоод тоглох юм билээ. Энэ өө тоглоод байдаг. Шал чаддаггүй юм биш гэж одоо мэдгүй юм бол тэгж ярьдаг удаа байдаг. Тэгтээ зэрэг тэр 3 чинь нийлээд одоо нэг айтайхан найрал болж хүний чихэнд очиж дуурдаг байхгүй юу? Тэгэхээр тэр 3 биш нийлээд 10 хэдэн хөгжим тэд нар чинь нийлээд хүний чихэнд очих. Тэр юмыг л одоо нэгтгэж бичиж өгдөг. Найруулж өгдөг. Нэгдүгээр нь үүсдэг. Хоёрдугаар тэр хөгжимчдийн ур чадварыг дэвшлүүлдэг. Тэр хөгжимчдийн тэр бичсэн юмаа нэгтгэж одоо зааж, сургаж, бэлтгэж, удирдах гэдэг заа сургаж ингэж бэлэн болгоно. Тэгээд тэрний дараа бол тэр хөгжимчдийн ур чадварыг дээшлүүлэх, онлын мэдлэгийг сайжруулах тэгэл цахилгаан зохион байгуулалт гэсэн зөндөө ажил бий л дээ. Тэгэхээр ер нь таны одоо яг урын санд хичнээн бүтээлгэнэ тэрнээсээ бас уудлаад ярих сонирхолтой ах болов? Урын сан гэд би үлээх зохиогоод бүтээгээд байдаг тийм баримтэлч биш. Гэхдээ заавал эн чинь хийхээс аргагүй болдог асуудал байна. Тэгээ жишээлбэл би нэг одоо энэ бям бомбын дэгэлсэн хоёр жүжигэнд нэг цэрэг бүжиг, нэг ардын бүжиг, өөр бас нэг юу лээд хүрээ нам бачвал тийм бүжгээ аянууд утсан.
Ер нь бүжгийн аяг битсэн юм бол нэлээд олон бий. Тэгээ гол төлөв дандаа найруулга очдог. Найруулга очиж ингээд тэгээ хөгжүүлдэг. За тэг миний ер нь хийгээд энэ соёлын тэргүүний ажилтан болтлоо хийсэн юм бол дандаа уран сайхчдаг соргох, багшлах ийм л ажил насаараа хийсэн шүү дээ. Тэгээд найруулах, концерт найруулах, уран сайхчдын ур чадварыг дээшлүүлэх тэдэнд заахал тийм л ажлын амжилтууд байна л да. Нэг хоёрхан дуу бичсэн. Тэр нэг нь болохоор бид нэг 10-ын гэж инженерийн цэргийнхээ тухай гаалт гэдэг хүний шүлгэн дээр нэг аявцсан. Тэр дааштай чуулганд дуулагддаг. Хаяа. Соёлын орнд байхад бид зөв ажиллаж байсан л да. Соёлын орнд байхад бол одоо тэр захиргаалт үеч байлэр хүчээр чин жүжигэн энэ хэсэг дээр гарын 5 хорооны энэ 5 хүүхдийн дуулдаг энэ дуугчийг бич. Одоо энэ жүжиг бол дуутай. Чи бичихгүй байгаад үзэр намайг найруулагч юм цоолж байгаа гэж хэлээ. Тэгэл бодоод л нэг юм бичлээ. Чи өөрөө ба штэ. Тэр эцгийн хийгэн байхгүй болгочихсон. Тэр хүүхдийн оройлд бодож тоглоод уйлж байгаа бичээрэй. Тэгэхгүй л чи инээж байгаа бичих юм бол тэр уйлж байгаа тэр ингэнж байгаа хүүхдийн сэтгэлийг илэрхийлсэн юм бичиж чадахгүй шүү бичилж байгаа. Тэгэхээр бодоод болгошоор суугаад нэг ганц нэг юм бичлээ. Тэгэл гадагш нэг найруулагч ирдэг. Тэгс нэг үтсэн унтчих. Нэг сард нөгөөдхөө харсан чинь үгүй нэг бишээ. Тэгтэл хоёр аян яасан чинь нэг юм ороод ирлээ. Тэгээ би бичээд иччихэд тэгээ өөрөө яачаад байжсэн чинь нэлээ оролцсон. Найруулагч ирж ирээ юу болж байна вэ гэдэг. Тэгээд нөгөө юм үзүүлсэн чинь нөгөө дуугаа нэг аялаад үзүүлсэн чинь оо болж. Яг болж. Тэгээд тэр дууны юун дээр нэг бичсэн. Бас нэг вальс. Тэвтэ нэг дууцсан. Ийм л юм байх шиг дээ дуу бол ерөөсөн бичсэн юм бол маш зөв. Ер нь дандаа найруулгын чанартай багшилжсэн хүнд заасан юм л юмнууд хийдэг да. Гаднаас хүний сонирхол маш олон янз байдаг тийм ээ. Тэгэхээр таны хөгжмөөс гадна бас сонирхдаг хобби маягийн зүйл ч юу вэ? Одоо би ер нь тоглоомлох дуртай. Тэр дундаа шатарт. Заавалгаар шатар одоо бол нэг шатар тоглоод байх тийм заав бол байхгүй юм да. Тэрнээс биш өөр нэг хоббисэд зүйл болоод байх юм байдгүй. Бүр анх нь бол биш одоо ерөөсөө нөгөө хүүхд байхдаа бол энэ жолооч болно гэж бодож байлаа шүү дээ. Жолооч гэдэг чинь мэрэгжил гэж тэр үед тэгж үзчихсэн. Тэгээ манай аав жолооч байсан гэдэг юм мэрэгжил гэл энэ ста машины хоббит л байсан тэр хүүхд байхдаа.
тэгээд сүүлдээ урлагийн соёлын ажилтан хүн болоод тэгээд дандаа энэ ажлыг хөсөр байгаад. Тэгээд яаж юм одоо нэг илүү дуу хоббигээд авах юм байхгүй ямар ч цоглом дуртай. Нэг чөлөөл гарвал тоглож юмар санагддаг. Армийн хүнд ар гэр маш чухал байдаг. Тэгэхээр гэр бүлийнхнээс үзэгчтэй танилцуулах нь. Манай гэр бүлийн хүн нэгтлэн бодогч. Гэхдээ цэргийн газараас өөр газар ажиллаж байгаагүй. Би та энэ 014 дугаар анги, тэг 14 дугаар ангитай л одоо ерөөсөө амин дээр л халавчихсан судалтай. Би 77 онд энэ ангид 74 онд офицер болсон, 77 онд энэ ангид шилжиж ирсэн. Тэгэхэд манай гэр бүлийн хүнд нэгтлэн бодогч хийдэг байсан. Тэгээд л би тэр 78 79 онд л тэр гэр бүл болсон. Өөр ерөөсөө ямар ч газар ажиллаж байгаагүй. Энэ ангиас өөр газар ажиллаж байгаагүй ерөөс. Энэ ангид ажиллаад одоо 30 жил ажиллаж байна. Ганцхан энэ ангид нэгтлэн бодогч нэг л алуун тушаалынхаа ажлыг хийгээд. Манайх 4 хүүхэдтэй. Том нь охин. Нэг охин 3 хүүхэдтэй. Охин маань хөгжин бужин коллеж төгссөн. Одоо яач юм чинь. Үндэсний доожгийн эрдэмийн чалгад хөгжимч би одоо нэг 2-3 жил болж байна төгсөөд. Талантал гадаадд явж л тоглолт хийх юм шүү дээ. Бид нэр тэгээд ерөөсөө ойрдоо бол алга байна. Нэг манай ах чинь энд тэдний юунд байхлахаар л өөгөнтэй л их хөвчлэн байдаг. Тэгэл ойрдоо бол дандаа тоглолтойгоо завгүй ирэхгүй л байна. Охин ганц охинтой болохоор би охиноо их санддаг. 3 бандтай гэсэн. Тэгээд том банд маань одоо нэг ажил хийж байгаа. Хотод нэг барилга дээр ажиллаж байгаа. Донд банд маань 10 төгссөн. Одоо энэ жил нэг сургуулийн бараа харуулж чадах нэг уу гэдэл юм байна. Хамгийн бага нь 8 дугаар анги төгссөн. Сая. Одоо 9 дугаар ангид орно. Ийм байна. 3 банд маань. За 2 хүүхэд маань уг нь одоо хамгийн бага банд, хамгийн том охин 2 маань л ер нь уг нь хөгжим мэдрэмжтэй юм байна. Нэлээд авьяастай хөгжимчин болсон ч одоо. Нэлээд гай хөгжим болчих болмоо. Тэгэхээр нэг том жах хөгжим болчихсон. Бага нь бол одоо тэгээд хөгжим ч одоо урлагийн ажилчтай хэцүү штэ явцсан. Их хэцүү байна. Өөр нэг онцгой сайн дуучин муучин биш л бол одоо амьдрал нь бас соёлын ажилч бас л тиймэрхүү байна. Тийм учраас бас л хой заяан мэдэнтэй ямар мэрэгжил болох юм. Уг нь бол хөгжимчин ч юм уу соёлын ажилтан болох юм бол маш их авьяастай юм байна. Манай баг л. Манай дунд хоёр үл яг бай тэгээд нэг нь юу аюулаа жолооч, нэг нь экскаваторч. Бид тэр ажиллаараа бол ажиллаагүй. Өөр юм чи. Манай гэр бүлийн хувьд нэг иймэрхүү байна. Манайх бол энэ 82 онд л налахт ирсэн. Тэгэхээр биэс налахын соёлын ордон энтерт төлөөл дээр уран сайханчтай ажилдаг, өөрөө уран сайханч болж тэнд оролцож тоглодог. Тэр соёлын соёлын ордныхан тэр бол
бид энд бас их дотно ойр дотно хамтарч холбоотой ажилладаг юм байна. Тэгэхээр тэр хамтарч ажилладаг улсуудтай болоод ер нь алаахынхаа иргэдэд эрүүл энх аз жаргалтай элгээрэнх амгалан төрлөөрөө төвшин амгалан айл хотлоороо амар амгалан байх болтугай л гэж ярих байна та. Өнөөдрийн нэвтрүүлэгт манай Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Хатанбаатар руу оролцлоо. Та бүхэн сайхан байна.